Амьт санаанд байна. Би сургаалт дуусах 18-14. Хүмүүний сүнс өвчнийгч төсвөрлөдөг. Харин зөвхөрсөн сүнсийг хэн тэнхүүлж чадахгүй лээ. Сургаалт дуусах 18-14. Тэгэхээр бид өвчнийгч төсвөрлөдөг хүмүүний сүнс. Харин зөвхөрсөн сүнсийг хэн тэнхүүлж чадахгүй лээ. Зөвхөрсөн сүнсийг. Исаия 61:1 уншия. Эзэн Бурхны сүнс миний дээр байна. Өвчний эзэн намайг зовхтос сайн мэдээг дэлгэрүүлэхийн тулд томилсон юм. Тэр намайг шалсан зүрхтэй хүмүүсийг эдгэн ослогсод эргчлөө тунгалж гүлээстэй хүмүүсийг чөлөөлэхийн тулд гэд. Тэр Иесус Христ юу гэдэг юм бэ гэхээр үнээр зовхтос сайн мэдээг тунгалахын тулд ирдэг. 1993 онд туул голын эрэг дээр 7:16 сууж явахдаа би Иесус Христийг хүлээж авсан. Төв зүсгэлтэй хүлээж авсан. Гэтэ миний эзэн болгож хүлээж авсан гэж би мэдэхгүй. Тухайн үед тэгж хэлсэн үү хэлсэн. Гэтэ би олон жилийн турш түнте өвөл болоодсолтон машины өвөл дээр би өөрөө эзэн цуун заримдаа Иесусийг зовх үедээ өгчөөл гаг болохоор өөрөө машин барайл хаашаа суу гэл тэгэл явдаг байсан баг. Ингээд зов шалах үедээ түндэр ирдэг байсан. Би өвчтэй хэцүү байх үед өөрөө бас бүдрэг унах үедээ заримдаа эзэн та намайг яагаад нэг хийхийг зөвшөөрсөн бэ гэж боддог байсан. Яг үндэ тийм биш. Би сарамсгүйгээр компьютер дээр delete гэд юмыг устгахжээ л да хэрэгтэй файла. Эсвэл буруу юм хийчихээ. Системийг чи яагаад нэг зөвшөөрсөн бэ гэж хэлэх үү? Маус нь надад байгаа. Дилээд товч дарсан уу? Дарсан би. Утгасан би. Тэгэхээр бид нар заримдаа өөртөө мэдхгүй өөртөө амьдралыг утга суудаг юм руу хийж идэг. Удирдлага нь бидний гарт байдаг. Тэр үед юу гэж гарилдаг вэ? Эзэн та яагаад нэг зөвшөөрсөн бэ гэж хэлдэг. Хэрэв удирдлага нь эзний гарт байвал та тийм хийхгүй. Удирдлага нь эзний гартаа байл тавлгаа ихгүй удлаа ихгүй. Удирдлага нь эзний гартаа байл та хүнтэй явуулдахгүй, хэрэлдэхгүй, хүнийг зодохгүй, хүн алахгүй. Удирдлага нь эзний гартаа байл та их мэдлэлтэй сүргөөцөлдөхгүй. Тэнд байгаа улс урд ингэшүүдийг хараахчгүй цагаатлах юм бол харин өөч хамгаалц залбирна. Эзэнд мэдүүлнэ, өөртөө зөвд байх гэж чинь. Библиэлд зээж удирдлага хараагаараа дэрэгсэн тийм үг байхгүй. Байвал гаргаа тэгшлийн үзүүлэрээ. Шүүх их мэдлээ Иесус Христэд байдаг. Бүх шүхтэн гэж өндөө хэлсэн. Харин хүмүүжүүлэх их мэдлэл байгаа бидэрт. Эцэгийнхээ хүндлэх, аав ээжигээ, эхнэр нөхрөө хүндлэх, нөхрийн эхнэрээ хайрлах гэдэг. Тэгэхээр бид өөртөө мэдхгүй удирдлага, тэр мауса өөрөө барьжгаад тэгээ устгах үе систем харж л байдаг. Систем мэдхгүй мэднэ, аль файл хаашаа орсныг мэдхгүй мэднэ, бүх хистрид байгаа юу байгаа. Заримдаа сэргийх боломжгүйгээр устгасан байдаг файла. Тэг энэ бүхэн эзнийг буруутгах болохгүй. Яагаад гэвэл яг энэ үед бидний эзэн дээр ирэх ёстой. Эзэн дээр ирэх үед буцаага сайн мэдээг санах ёстой. Намайг хин аварсан бэ гэдгийг ойлгох ёстой. Намайг аварсан хүн нөхөн дунгаага дээр дэвсэлнэ гэсэн үг бол байхгүй. Нөхөн дунцсан байхад аварсан гэсэн үг. Сайн мэдээгээ буцаага санах ёстой. Тэгээд намайг шаналсан зүртэй хүмүүсийг эдгэхийн тулд гэж Иесус өөрөө хэлсэн. Эзэн бурхан томилсон гэсэн үг. Ослогдод эргчлөөг бол тунхлахын тулд. Тэгэхээр бид үнэхээр чөлөөлт бол маш чухал. Тэгэхээр чөлөөлтийг ойлгодгүй хүмүүс байдаг л та эдгэр чөлөөлтийг. Сайн мэдээл байхад болно. Эзэн тэгж бодож болох уу болно л та. Тэр хүний сонголтын л асуудал. Та бүхэл бүтэн компьютер барьчаад компьютер бичгийн машин шиг хэрэглэж байгаа бол таны л сонголтын асуудал. Та тэнд програм бичих үү? Та түүнийг янз янзын ад ашиглах уу гэдэг чинь боломжтой боломжтой. Тэгээ та өнөхөр өөрийнхөө сонголтоор зөвхөн би бичгийн машин шиг хэрэглэе гэж байгаа бол
Нохи энэ боломжтой зүйл зүгээрээ та хэрэглээл гэж хэлдэг. Гэтэ төлөөсөн Иесус үнэхээр төлсөн, маш үнэтэй төлөөс төлсөн. Та магадгүй 2000 долларын компьютер авчаад зүгээр л бичгийн машин шиг хэрэглэж байгаа бол бичгийн машин шиг хямдхан компьютер авч болох байсан. Иесус Христийн цусаар төлөгдсөн үнцэнтэй учраас боломжтой бол та бүгдийг л хэрэглүүлсэн. Та сайн мэдээгийн ч авалсан, идэвхжилтийн ч авалсан, идэвхлийн ч авалсан. Үнхээр шалсан зүрчин ч гэсэн идэвхүүлсэн. Тэгээд чөлөөлөгдүүлсэн. Аль аль нь боломжтой зүйл Иесус Христ дотор. Та түүний бүх хязгаарлаараа тэгээд та үнхээр маусараа ямар нэгэн файл устгачаад өөрөө хийсэн зүйлийг эзний битий буруутгараа. Удирдлага хэний гарт байгаа вэ? Сайн бодороо. Эзэн бурхан гэж хэлэх үед үнхээр эзнэр Иесус Христийг томлоороо. Түүнийг үнхээр сонгосон бол Иесусийг өөрөө таны амьдралын эзэн болгосон бол та өөрөө үнхээр Иесус таны эзэн бол асуулт асуугаараа та миний эзэн үү? Би хаан сочно та миний хаан үнэ гэж. Тэгээд шалсан зүрхийг итгээдгэн Иесус.